Өнөөдөр улсын хурлын чуулган дээр бид нар улсын хурлаас нэр дэвшж томилогдож байгаа томилгоо өөрөө шударга ёс зүйтэй зарчимтай байх нь нэн чухал байгаа талаар засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль хилцэгтээ онцолсон. Яг энтэй адилхан Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хамт олон улсын хурлаас энэ шударга томилгоог бас хариуцлагатай ёс зүйтэй 3 сая үзэгчээ боддог бас тэнд ажиллаж байгаа 600-аад өдөр шөнөгүй ажилладаг эн тэнд осол аваар янз бүр юм гарлаа гэхэд үндэсний олон нийтийн телевизийн тэр техникч, зурглаач, найруулагч нь үүрийн шүнж осол аваар гарч ахтаж тэнд л байж байгаа. Тэр уран бүтээлчд нь хүсээд байгаа учраас тэд өвлийн хүтэнд цар тахлын энэ үед сүулдэ өсгөлэн зарлаж чагсахад хүрээд байгаа шалтгааны цаана учир байгаа болол тэгж байгаа байхгүй. Тэрнээс чинь хэдэн бүлэглэл хүсэг хүмүүс ингэж байгаа зүйл огт биш. Тэгээд түрүүн бүрөвдөрч гисэн хэлж байл л да манай аянч гисэн дандаа гард гээд гарнаа энэ ягд гэвэл миний хамт олон намайг хүн болгож төлөвшүүлсэн би 22-тад Ленинградын их сургууль төгсч ирээл тэнд редактороос нөхсүүлээд МММ-ийн захирал болтлоо ажилласан ажиллахтаа хамт олонныхоо итгэлийг хүлээж өнөөдөр хүртэл нэр хүндтэй ажилласан учраас манай хамт олон над руу ийм байдал үүсээд байна эрхэм гишүүдэд зөв ойлгуулж өгөөч ухаантай чадвартай гишүүд тэнд байгаа зөв ойлголт хэлж өгөөч гэд над руу хандаад исэн учраас би бас гишүүдтэй өнөөдөр өчигдөр төрийн байгуулалтын байнгын хороонд ирч энийг хэлсэн цаашдаа ч хэлнэ гэж бодож байгаа. Тэгээ сая манай гишүүд их зөв асуудал хүндэжээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн тухай хууль зайлшгүй өөрчлөлт оруулах хэрэгтэй байгаа. Эн дээр одоо энд байгаа Гамбол дарга, Наранбаатар дарга манай цоодлох бүгд ойлгож байгаа гэж би бодож байгаа. Энд санхүүчлэлтийн хараат бас байдалтай холбоотой асуудал хэрэгтэй байна. Тэнд санхүүчлэлийг захиран зарцуулах асуудал өөрөө нэн чухал болоод байна шүү. Хэрвээ ерөнхий захирал нь өөрөө үндэсний зөвлөө атгацсан, тэгээд хамт олонныхоо үг сонсохгүй байгаа тохиолдолд төсвөөс хуваарлаж байгаа 6, 7, 8, 9 тэр бүм төгрөг юунд яаж зарцуулагдаад байна гэдэг чинь өнөөдөр хяналтгүй болчоод энэ өөрөө энэ тэнд хамт олонны бухимдлыг төрүүлээд байна шүү. Нөгөө л хитгэн цалинтай нэмүүл нэг 20,000, 30,000, 40,000-аар нэмүүл нэмдэг дараа нь хасдаг эсвэл дураараа болдог шударга үг хэлсэн хүмүүсийн хавчаад ингээд чөлөөгийн нөгөө гаргацдаг гэд зодлох мэдж байгаа хэрэгтэй тэнд юу үсээд байгааг сүүлийн жил 2 жил ингэж ярилаа. Тэгэд энэ үндэсний зөвлөл гэдэг бол үнэндээ уурга тарих дээд байгуулга нь байхгүй юу. Гэтэл намайг анхт би чинь үндэсний зөвлөлгүй байх тэнд ажиллаж байсан дараа нь үндэсний зөвлөлтөй байх ч ажиллаж байсан. Анхны үндэсний зөвлөл бол үнэхээр 3 сая хүний уурга тарих болсон тэр мундаг контентууд гаргаад яолг гарахын тэр үндэстнүүдийн гой нэвтрүүлэг, ургацын далаа гэд нэвтрүүлэг, том том гой нэвтрүүлэг гаргаад энэ нөөрэ арилжааны телевизүүдийн боловсон хүчин үндэстний телевиз бэлтгэж гаргаж ирсэн. Өнөөдөр энэ арилжааны телевизүүдийн захирлууд бүгд үндэстний телевизийн шидэврүүд байсан. Одоо яасан? Дотоод томилгоон зардалгүй болчоод явах мөнгөний ерөнхий захирлын гартаа хатгачаад явуулдгүй. Үндэстний зөвлөлдөө хэлэхээр үндэстний зөвлөл нь бити элдвэн бити яриад нэг го тогтоол дээр нэг минут байхгүй асуулт үг хамт. За одоо хүн сэнгийн хамгаалалтын дараа асуулт дэрвэлээ. За энэ Монголын үндэсний радио телевизийн байгууллага бол үнэхээр нийгэмд маш их том үр гүйцэтгэдэг юм байгууллага л да. Тэгээ оюуны баялаг бүтээгч нар оюуны одоо баялаг үйлдвэрлэгч нар ер нь сэтгэл зүрхээрэл ажилддаг л энэ хийснээсээ урам зориг авч амьдрдаг хүмүүс юм байл л дээ. Тэрнээс биш өөрхийн цалин мөнгө одоо хөдөлмөрийн үнэлэмжийн асуудал нийгмийн баталгааны асуудал бол үнэхээр хөсөр хаягдсан. Одоо нийгмийнхаа босд салбаруудтай харьцуулахад бол ийм шударга ус тогтолцоо үүссэн юм л юм бэл. Үе үеийн удирдлагууд бол бас энийгэ сайжруулах гэжсэн оролдлогууд байсан. Оролдлогууд байсан. А гэхдээ харамсалтай нь өнөөдөр нөгөө хууль нь үе өнгөрөөцсөн ийм хуультай эргэцүүлэн зохицуулалттай байгаа учраас бол нөгөө чөдөртэй морь гэдэг чигээр нэг юм болцсон асуудлууд байгаа даа байхгүй. Тэгэхээр бид нар юун түрүү одоо оюун чимэг гүшүүнтэй санал нэг байна. Олон нийтийн радио телевизийн тухай хуулийг бид нэг аятайхан сайхан хууль одоо энэ цаг үеийн хэрэгцээ шаардлагач их өөр болж штэ. Цаг үеийн хэрэгцээ шаардлага энэ техник технологийн хөвсөл орж ирж байна. Бидний хүсэж байгаа зүйл бол энэ Монголын радио телевизийн BBC, NHK маягийн төвшөнд л үргэлжил аваачхан зүйтэй юм байна гэж хүн бүхэн Монголын ард хүмүүс бүгд өсөж байгаа гэж ойлгож байна. За хоёрдугаар асуудал бол түр Тэмүүлэн гишүүний хэлсэн тэ бол би санал нэг байна. Ер нь бол одоо ингээд заавалчгүй ер нь улсын их хурл ингээд нэг юм үндэсний зөвлөлийн 15 хүнийг ингээд их хурлын танхим дээрээ суучихдаг энэ цаашдаа зөв ч юм уу буруу ч юм. Ер нь бол үндэсний зөвлөл гэдэг бол компаниар ярих юм бол төлөөлөл удирдах зөв үү шүү дээ.
тэр нөгөө бизнесийн төлгөө баталдаг, төсвийг баталдаг, гүйцэтгэх захиралтайгаа гэрээгээ хийдэг. Тэр энэ асуудлыг бол одоо энэ хуулийн хүрээнд ярихгүй бол зүгээр нэг байгууллагын хэрүүлийг ингээд улсын хурлын танхимд авчираад ингэж ийм маягтай бол бид нэр асуудалд хандаж болохгүй л гэж бодож байгаа. Би шударгаас энэ танхимаас эхлэнэ гэж ярьдаг шүү дээ. Хариуцлага энэ танхимаас ирнэ. Тийм учраас өнөөдөр энэ дүг хэлж байгаа, хандж байгаа энэ бүх гишүүд маань бол үнэхээр энэ байгууллагуудыг бас өөрчлөе. Тэнд ажиллаж байгаа хүмүүсийн ажиллах орчин боломжуудыг олгоё гэсэн энд бүгд л ийм сэтгэлээр хандж байгаа л бол гэж бодож байгаа. Бүгд бод. Тэгэхээр одоо энэ сонгон шалгуулалтын хувьд бол юу гэдгийг улсын хурлаас одоо сонгон шалгуулсан нэгэн шударга бас болоод ерөнхийлөгчөөс орж ирж байгаа шударга сонголт болоод засгийн газраас орж ирж байгаа шударга сонголт болж байна гэж энэ бол утгахгүй асуудал байхгүй. Угнаасаа нэг нэр орж ирж байгаа чинь ямар сонгон шалгуулалт байх юм бэ? Бичгээр л нэг нэр ороод ирж шүү дээ. Энийг оруулах гэж нэгэл ганц л хүн оруулж ирж шүү дээ. Энэ сонгон шалгуулалт муу юм уу? Гэтэл төрийн бас байгууллагаас чи 29 хүн нэр дэвшиж орж одоо сонгон шалгуулалтанд орж байгаа. Ингээд 4 хүн л эндээс чинь нууц сандруулалтаар гарч ирж шүү дээ. Бид нар улсын хурлынхаа гишүүдийн нэгэн талын хуулиар олгогдсон орхим шин тогмдын дор чанд. За, за ойллаа. За, маш товчхон асуултууд асуумаар байна. За, тэрнээс өмнө нөгөө